Байсан одоо 2-3 унтах цагэрт байсан одоо 2-3 өөлих толн миний дотрыг минь зөрөө жижигхэн жалаарч ирээд хайраар намайг уруу бүх зүйл том хариуцлага ирлээ зүрх дотрох хариуд минь сэрлээ одоо бол зөвлөн асаач ин гэрлээ унтахтайгаа үнсэн айгүй бас ирлээ дэлхий дараа та хоёрыгаа аваад үлмэсээ эмгэлдээ би бахтайгаар л амьдралаа нэг гэсэн ахны удаа мэдэрсэн зүйлээ би уулах гэсэн Тийм ээ. Аав нь дэлхийн хамгийн баян хүн. Хамгийн аз жаргалтай хүн. Аав нэрийг өгсөн өрмөн баярлаа. Аав нь чамда хайртай өрмөн. Юу ч тохиолдсон аав нь чиний төлөө бүхнийг хийнэ. Амьдралд алдаж онох хүсэндөө гарна. Арт чинь аав нь байгаа учраас айх хэрэггүй өрмөн. Нүднийхэн хардсан нар нас тод гэрэлт ингэр дүүрэн нүднээсээ бүх үн хийнэл мэс үн гарахан үрмэн Ад шаргалт айнцаг мүчий дацтай нар шаргалт нь дулахан бань янцтай Арон жилийн дараа хэндүг дахин сонсоорой Авто чулхан авайгаа чи дараа ойлгоорой Бүх зүйл том хариуцлага ирлээ Зүрх дотрох хариуд нь сэрлээ Одоо болцолсон асаачин гэрлээ Унтаж байгаа үрмэн айгүй бос ирлээ